Ой, сайн уу? За энэ шиг гарцаараа орно байлаа. За гарцаараа гарна. Энэрлээ урдыг орё. За битээр энд за гарцаараа гарчлаа. Энд нөгөө Эрдэнэтийн хаан гарт палас ирж байна. За энд болохоор нөгөө нэг юу болж байгаа вэ? Юу болж байгаа вэ? Энд болохоор үзэсгэлэн бодлоо болж байгаа. Эрдэнэт түншлэл гээд тийш орон тий уйлаа. Гэдэг. За харъя. За. Энэ гот. За. Хаан гарт тэгээс байж дуу чимээ баг болохоо гайхлаа шүү дээ. За ингээл орон готл юмнуудад тавьсан байна. Энэ юу вэ? Тэмээ жингийн цаваа шүү дээ. Энэ тэгээд материал нь эсгэ юм уу? Тийм шүү дээ. Эсгээр хийсэн юм шүү. Нэг зүгээр зөндөө бүтээлийг тавьсан байна. Яа, миний гор хоолой өвдсөн. Тэмээ жингийн цаваа. Сарны хөр тэмээн носоор ирсэн. Уран зураг байгаа. Харин тийм ээ те их гоё онцлогтой шүү дээ. Одоо монголчууд чинь энэ тэмээн жингийн цавааг их бэлгшээдэг шүү дээ тий. Тий. Тэгээд энэ бол одоо 2500 жилийн түүхтэй энэ орлоготой. 1927 онд Оросын одоо Ленинградын археологийн хүрээлэн манай ноён улс одоо масмус хийгээд үндсэндээ 3 том одоо эцгийн зураг болсон. Тэр нь бол бүгд одоо байгалийн өнгөөр хийсэн зураг үү. Тийм. Энэ учраас одоо бүгд зүйлсүүд болов ирээсээ. Тэр одоо тэр 2500 жилийн өмнө түүнээс өмнө одоо энэ эцгийн зураг хийж одоо гэр орноо бүх юм одоо ингэ чимгэж тийм түүх байгаа юм. Гайхалтай. За баярлалаа. Тэгэхээр энэ ер нь хэд хэмжээтэй нэлээд том харагдаж байна. Энэ бол одоо метр 95-тай метр өргөн нь бол метр 5-тай 3-тай ийм байна. Ер нь бол дуртай хэмжээгээр л хийлгэж болно. За баярлалаа танд. Гайхалтай бүтээл төрөгдөг юм байна. Ноосор гайхалтай урлал хийдэг хүнтэй таарлаа. За энд вау. За энэ тараа. Шатар нь. Ямар бай. Нэг юм аяг ирсэн. Энэ цаа харта ямар санагдаж байна чамд? Жинхэнэ Монгол шатар шүү дээ. Шарта. Шатарнууд маань айгүй гоё нүдэн тусж байна л да. Тэгэхээр энэ хааны бүтээл байл аль байгууллага дуу төрлөн гээд ийм урлагийн бүтээл байгаа. За хамгийн гол нь болохоор Эрдэнэт гэсэн сэдвтэй шатар байна. Эрдэнэт гэсэн сэдвтэй шатар байгаа. За энэ чинь энэ шатарнууд чинь бас ингээд юу юм бэ штэ. Нэршилтэй юм байна. За энэ хамгийн том нь болохоор Эрдэнэт гээ. За ийшээ болохоор янз бүрийн дуу дурлан Улаанбаатар хотын хүмүүсийн бүтээсэй дээ. Сайн байна уу та? Хөвсгөл аймгаас оролцож байгаа юм уу та? Тийм, Хөвсгөл аймгаас зорж ирсэн. За ямар бүтээгдэхүүнтэй ирвэ та? За би ер нь дандаа л байгалийн бүтээгдэхүүнүүд байна. Эко байгалийн гаралтай. Өрмөн тас байна. Монгол нас байна. Арц байна. Тэгээд ааруул шинэ авт тэгээд ийм масл 45,000-аас 44,000. За тэгэхээр бас л бүр ингэ жимсэн бүр тэгээд сахар орцоо юу багтаа 40-60 харьцаатай хийгдэж байгаа.
нэрс нэг Маш олон. цай чанаад байна. Цай чанаа дуу. Энэ болохоор дандаа ургамлын гаралтай. Ургамлууд оролцсон юм цай гэж байна. энэ хөвсгөлийн брэнд цай болж байна уу бараг? Энэ хэд гэсэн. Ааха. Энэ болохоор 10,000. Тэр нь болохоор 8,000. Тэгээд энэ сайхан Төгс цай цайгээд гэдэг. нойр уултархааны хүчир байна. Давс байна. Сайхан. Дөөсгээ дандаа блогийн цэвэр бүтээгдэхүүнээр гарсан. Манай тариагийн гоё Энэ хэд гэдэг самар байгаа шүү дээ. 10,000. Энэ болохоор юу вэ гэж? Энэ болохоор улаан цохны цэвэр шүүс 5 литр болсон хийвэл одоо 5 литр хүүтүүндээ болж болно. Яг халуунаар нь нэг аяг усанд 250 г усанд 25 г-ыг хийгээд халуунаар уусан бол хордоо сайхан тайлан чээж уушгины зудраа зарилган тэгээ хор утаа сайн цэвэрлэн маш гоё амттай байдаг болоодсон. Физикийн агуулгын маш их өндөр. Нөгөө зааланд Эрдэнэ түншлэл гэдэг нөгөө бизнес эрхлэгчдийгээ худалдааг дэмжих зорилгоор үзэсгэлэн худалдаа явуулж байгаа. Энэ жил болго явагддаг байгаа. Сайн брэндүүд орж иж байгаа шүү. Сайн хараа. Монгол хувцснууд Монгол цамцнууд за тэгээ нэг охтууд бүсгүйчдийн сүүлийн дөмсөх төртөө болоод байгаа нөгөө хөрөмнүүд бас энэ зарагдаж байгаа юм биш үү манайхаа. Хүмүүс өмсөж үзэж байна, сонирхож байна. Зайшээ буцаа цаашаа явъя. Зүгээр. Авчтарай. За гоо сайхны бүтээгдэхүүнүүд энэ нөгөө хүнсний эмх бүтээгдэхүүнүүд энд бас хүмүүст бас мэдээлэл өгч байгаа шүү байна. За Монгол дээл хувцснууд хатаас энэ бол Монгол энэ одоо юу яхаар юм бэ? Офс тос өмсөж болох ямар гоё юм. Өстой гоё юм шүү дээ. Офс эмгтээчүүд дан одоо цагаан цамцан дээр яваа. Цамцтай байхаас гадна цагаан цамцан дээр өмсөж болохоор их гоё юм бай. За нэг албасны уулагч гинэ. За энэ бас хүнсний бүтээгдэхүүн витаминуудаас өгөөд зөвлөгөө өгөөд байж байгаа болтой юм аа. Баяшээ. Номнууд байна, уран зургууд байна. Номнууд байгаа шүү гэж. Хүн болоо гай байна. Байна. Энэ гар урлал нөгөө давсан бүтээгдэхүүнүүд байх шиг байна. Заанууд байна. Ямар гоё. Тэн давсан урдлыг болоо эколаг бол хүмүүстээ сонирхсан шүү дээ. За хангаар таласын спортын тайгын байна шүү бид хамтдаа уурлаа. Манай хамтдаа уурлыг бол манай эрдэмтдүүд андахгүй. Гоёл чимэглэлийн зүйлс, гоёл чимэглэл хийх, гар урлал хийх дуртай хүмүүс нөгөө материал бас эдний зүрт ирдэг. Бас эрүүл мэндийн бүтээгдэхүүн хүмүүст мэдээлэл өгч байгаа шүү дээ. Гар хүч ингээд өдөртний бодоо ярих. Зөөлхөн түхэд жижигхэн тусах зөөлхөн түхэд өөр юм шиг гэж байгаа. Яса гурван Бас сүүлийн үед ч бас эко бүтээгдэхүүн их байдаг болжээ. Гоёл чимэглэн гоо сайхан хийнэ. Гоо сайхан бүтээгдэхүүнүүд байна. Энэ хараа. Хамгийн гоё юм чинь ахгүй яа. Гоё нөгөө энэ холбоо нөрөөс
Жинхэнэ гар услыг чинь дайсан дээлээ чамлаа. Үлдээвэл би чи машинаас миний гэлэн бокнуудыг оруулж ирээд өчөөч. Юмыг яаж мэдэх вэ? Хажуудаар тавьж байгаа Бичгээр бичсэн байна. сайн загчихгүй юу? Тэгээд нэг 2 цаг үлдээх яа. Тэгээд бас өөр юм болоод байжийг агаад. Ах би үед анзаарч цагаан сарын үеэр бол энэ хоёр юу авчирсан байна арай заах юм байна уу? Хөөрг авсан хүмүүс эндээс хөөрг тэгээд дэрэгдэн хөөргийнхаа дайланг авчих боломжтой юм байна. Орс бараасаа Сайн. Галдууных гээд тэгээд бас өөр төрлөөр байгаа алтай юм тий. Та жоохон тайлбарлаад өгөөч надаа. Манайх энэ Бонгол гээ савн дарханд үйлдвэрлэдэг. За. Одоо яг 3 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа. Эрдэнтийн одоо бүх худалдааны төв ахуйн барны дэлгүүрүүдээр айгүй сайн зарагддаг. Үйлчлэгийн гэвэл галтгооны савн маань нөгөө хужир гангахтай. Тэгээ хужирч нөгөө нэг айгүй гоё өнгө оруулан гангахч нэг ариутгалын чанартай. Одоо ингээ хатаалтанд ингээд 2-3 сар болдог болохоор хүний биед янз бүрийн сүргээс нөгөө натрийн давсны одоо нөгөө нэг юм одоо нэг савнд ороод тосоо нөгөө нэг ингээ савнжуулаа гарчдаг болохоор хүний биед янз бүрийн сүргүүлээ баггүй. Шиш язэдл. Одоо ягаад галтгооных гэдэг юм гэхээр нэг шилийн идэл тэрс манай нэг хүнсний одоо нэг юм аяг тав гуйгаа. Яг савн ингээ яг усаар зайлахаар одоо перимери бол ингээ үлдчихсэн юм. Үнэртэй гэдэг чинь бүр тий. Ингээ дутуугаар амтлагтай гэдэг шүү дээ. Яг савн бол 100% ингээ усанд уусаад гарчдаг. Тэгээ дээрээс нь тэр шилийн идэл маш гоё юм гоо. Тэрүүгээрээ давталтай. Энэ эдийн савн маань болохоор энэ Боргил гэдэг одоо манай энийг хүмүүс авч ирүүлэхээр цагаан хувцс. Одоо хүмүүс нэг хүүхдээ аимс маимс гоохот тий ингээл нэг юм гараар гоохот тэр нэг галтгооны гачлаад байдаг авч ирээд шүү дээ. Тэрийг гоохот айгүй гоё юм гордог. Тос айгүй сав. Дээрээс нь янз бүрийн химийн найрлага болохоор гар хөлбөрөө ших нэг тийм элдвэрлэх хашил өгөх тийм сүргнөөс бас багтаа. Тэрүүгээр их давтаа хүмүүс тэрийг нэг цаашаа тавьчих гэдэг. Тийм. Энэ хилих байх шиг бодох юм. Энэ ингэчдгээ. За айвих олоор нэг 2-3 сар ингээд хүмүүс савны ийм бууйд авдаг хүмүүс байдаг шүү дээ. Одоо энэ эдийн савгаас ингээд 5 ширхэг нэг ширхэг галтгоо хийчих байхгүй юу? Зөв. Бүүнд гарч болохоор бас нэг 5 ширхэг нэг юм. Тэгээд гаргачихад одоо нэг байнга хэрэглэсэн хүмүүсээ энийг илүү авчдаг. Тэгээд нэг удаан хэрэглэх хоёр гэхээр нөгөө арай их юм биш босдог. Яруу байдаг. Тэгээд ингээ гаргачихад нэг ком айгүй юм болгоо тий. Яа. Тэгээ манай нүүр гарын савгууд харин дуусчаад энэ болохоор одоо ингээ бүр хаталт нь айгүй сайн болохоор бүр ингээ цайраад ирэхээр бүр сайн хаталтай байна гэсэн. Тэгээ энэ болохоор нэг өсвөр насны хүүхд батг янз бүрийн юм ингээ чэжэр юм одоо нэг идэдээ юм гараад идэдэж шүү дээ. Тэр нь айгүй онцгой нөлөөтэй. Энэ болохоор сүүл коксын тустай янз бүрийн тэгээд нэг химийн найрлага болохоор үнэр багтай. 1000 төгрөг бичээ. 1000 төгрөг бойлер нэр аваа. Маш хэмтгай юм байна.